За юу бэ цаана манайха Улаанбаатар хотод технологи, инновац, энтерпренершип хийж байгаа хүмүүстэй ярилцдаг Techbaatar podcast-ийн ээлжилт нэгэн дугаар инхүү эхэлж байна. Энэ дугаар бол манай 10 хэддэг дугаар. За өнгөрсөн дугаарын зочид бүгд өөр төрлийн хүмүүс байсан бөгөөд энэ төслийн үндсэн философийг би ерөөсөө залуу хүний подкаст гэж одоо томьёолоод байгаа. За өөрөөр хэлбэл энэ улсад ажиллаж амьдарч байгаа залуу хүмүүс ямар нэг зүйл хийж бүтээе гэсэн хүсэл эрмэлзэлтэй байдаг. За нийгэмд баялаг бүтээх үндсэн томьёо өөрөө хүний оюун ухаан буюу технологийн дэвшлийг ашиглах шаардлагатай болчихсон энэ үед альва асуудлыг шийдвэрлэхэд технологи хамгийн чухал хэрэглэгдэхүүн түүл болж орж ирээд байгаа. За гагцгүй ямар төвшөнд яаж ашиглаж тухайн асуудлыг шийдвэрлэх гэдэг нь өөрөө энтерпренеруудын бодох ёстой асуудал гэж боддог. Тиймээс манай подкаст дан ганц технологийн нарийн зүйл программын код гэхээс илүү үүний эргэн тойронд байдаг хамгийн гол нь яг ямар value бүтээж байгаа мөн шийдвэрлэж байгаа вэ гэдгийг ухаж ярилцах хэрэгтэй. За тиймдээ ч маш олон төрлийн хүмүүстэй ярилцаж цаашдаа ч бас цар хүрээг улам дэлж өргөж болно. За сонсогчд маань эдгээр бүгдийг харьцуулж дэнсэлж бодит мэдлэг мэдээлэл туршлыг аавна гэж их найддаг билээ. За тэгэхээр өнөөдрийн дугаар технологийн платформын бизнес эрхэлдэг хэрнээ дотооддоо буюу ин хаус програм хөгжүүлэгчд байхгүй энтерпренер нэг ирэхэн оролцож байна. За зээл цэгийн платформын үүсгэн байгуулагч Эрдэнэ Отор захирал оролцож байна. Өрлөг үлээс цаг гаргаж ярилцж байгаа танд баярлалаа. За өнөөдрийн дугаарт яг энэ дугаар эхлэхийн өмнө би хоёр зүйлийг онцлох хэрэгтэй байна. За Эрдэнэ Отор захирал Монреал даатгал стандарт инвестуд автофод гих зэрэг миний судалснаар бол 7 бизнес өдрөд 200 гаруй хүний урд алхаж байгаа үүсгэн байгуулагч захирал хүн. Гэхдээ энэ подкастыг бизнесийнх бус технологи болоод энтерпренершип тал руугаа чиглэлж ярих гэсэн утгаар би өөрийнхөө нүд маш даруйхан танилцуулгыг хийсэн. За хоёрдугаар зүйл бол би өөрөө технологийн хүн учраас яг таны одоо мэрэгжсэн сэдв болох санхүүгийн тал руу бол ярилцсад бол мэдлэг дутгах. Тэгэхээр хоёлоо яг ярилцсан сэдвийн дагуу чиглүүлээд явъя гэж бодож байна. За таны тайтл одоо яг үндсэн одоо философи утга учир юу гэхээр уламж санхүүг технологи ашиглан сайжруулах гэж одоо томьёолсон байлээ. Өөрөө одоо танилцуулга одоо LinkedIn болоод Twitter дээр тий. Тэгэхээр яг энэ шилжүүлэгч юу? Шилжүүлэгчтэй шилжүүлэгч. Хөрвүүлэгч шилжүүлэгч тий. За энэтэй холбоотой яг ямар ажлууд хийгдэж байна? За ямар өөрчлөлтүүд авчирч байна? За энэгээр дамжуулаад яг таны яг юу хийдэг үзэгчд бас ойлгох болов уу гэж бодож байна. За юу нэм айгүй гоё тийм подкаст оруулж байна. Тэгээд би анхудаа ер нь хэд podcast-ийг ярьж үзэж байна л та. Маш товчхон танилцуулъя гэж бодож байна. Эрдэнэ Отор одоо 35 настай. Уламжилт ерөнхийдөө санхүүгийн бизнесүүдийг хийдэг. Тэгэхдээ сүүлийн 5-6 жилийн хугацаанд технологийн давуу тал ер нь бол энэ технологийн трендийг аюулгүй ойлгоод зайшгүй юм байна гэдээ уламжилт бизнесүүдийг одоо технологи руу шилжүүлж байгаа гэх юм те. Одоо нэгсэндээ би тайлбарлахдаа нөгөө цаасан бизнесийг одоо paperless бизнес болгож чинь гэсэн үг л те. Тэрийг хийж байна. Манай Monroe Datal гэдэг датлын компани 27 жил үйл ажиллагаа эрхэлж байгаа. Энийг сүүлийн 4 жилийн хугацаанд Laika гэдэг төслийг хэрэгжүүлээд одоо хоёр дахь тест дээр явж байгаа. Ер нь 5 сарын нэг ингээд лонч хийхээр төлөвлөгдөж байна. За зээл цэг юм байна гэдэг анхны Монголын P2P платформ гэдэг. P2P гэхэлээ нөгөө нэгнээс нэгэндээ зээл өгдөг. Нэгнээс нэг хоорондоо. Тий, нэгнээс нэгэндээ зээл өгдөг. Нөгөөх нь хөрөнгө оруулалт хийж ийн гэж хардаг. Нөгөөх нь зээл авдаг гэдэг нөхцөл. Нэгсэнд ер нь бол банкны үйлчлэгийг л банкны байргуу, банкны ажилтнууд хийж ийн гэсэн үг л та. А гурав дахь нь бол стандарт инвестмент гэдэг. Ер нь бол уламжлалт брокер дилерийн компани айгүй тийм хүн дээр суурилсан. Тэгээ нөгөө зах зээлийн жижигэн оролцогчд нь бага байдаг учраас анхны тэр технологиг бол ерөөсөө гадны хөрөнгө оруулагч хүмүүсийг Монголд байдаг тэр цаасан олон оо процессыг хялбаршуулах байдлаар хийж байгаа тийм хүн. Таны хувьд бол санхүү finance суртаа гэж санхүүгийн модель суртаа гэсэн. Суртаа үндсэн одоо сурсан чиглэл гэдэг. Тэгэнгүүт технологи гэхэр л хүмүүс технологийн бизнес гэхэл заавал ингээд IT програм кодер төгссөн хүмүүсийг энэ хийдэг гэж ойлголт байгаад үү. Тэгэнгүүт яг та өөрийн яг ажиллаж байгаа салбар дээр технологиг ашиглаад нэг шийдвэрлэх боломж байна гэдэг яг тэр сэдл юу нэг ханас үүсгэсэн юм болоо. Тэг яа нөгөө санхүүд дээр хүртээмж гэдэг ойлголт авах хэрэгтэй л та. Inclusive insurance, inclusive finance гэж ярьдаг. Тэгээд хүртээмж ихлээл ерөөсөө хамгийн одоо баг зардлаар хамгийн хялбар байдлаар олон хүнд хүртэх гэдэг л ойлголт авч байгаа юм. Тэнгүүд хүртэх ёстой нөхцөл за дээрэс нь Монголд байгаа эдийн засгийн нөхцөл байдлыг харах юм бол ерөөсөө санхүүгийн ихэнх одоо load гэдэг юм уу те өнгөний эргэлт нь бол банк санхүүгийн салбар дээр байдаг учраас энэ ч л яаж хүртээмжийг илүү байлгах уу гэдэг дээр л анх нөгөө технологиг санхүүд дээр авчирвал маш зүйтэй байна гэдэг
одоо бодол төрсөн. Аа хоёрт нь бол энэ бол зөвхөн ганц бий хийгээд байгаа биш. Ер нь бол дэлхийн тренд байхгүй. Финтек гэдэг ойлголт гараад ирсэн. Технологиор санхүүгийн үйлчлэгийг үргэлжлэх. Олон хүнд хүргэн, хялбар, тэгээ олон хүнээс ноу хав авна, фидбек авна. Буцаад ингэ сайжруулад яваад байгаа гэдэг юм хэлсэн. Тэгэхээр нэгэсэндээ одоо улсын юу дэлхийн трендэл одоо дагаж явж байгаа юм уу? Ер нь гэхдээ манайх хөл нэлээд хоцорж байгаа. Улсын хувьд. Улсын хувьд, санхүүгийн салбарын хувьд ер нь бол 12, 13 он гэхэд бол банкны систем, технологи гэж ярьдаг байсан ч ерөөсөө нэг байрлал дээр 5-аас 10 ATM ингээл яраагаал байж байгаа гэдэг л нөхцөлтэй байдаг шүү дээ. Тэгэхээр бид нар бол тодорхой хэмжээгээр бас жоо хоцорж яваад байгаа. А хоцорж яах гэдэг нэг талтаа муу, а тэгтээ нөгөө талтаа маш их боломжуудыг бид эрт өгөөд. Хоцорж яах гэхэлэр тэрийг хоцроогүй байгаа хүмүүсийн нүү хавааг бид нар хурдан сурж аваад ингээл хүмүүсээ ингээд дадаагүй байхад нь хурдан тэр нөхцөл олцоогнууд энэ Монголд ашиглаад авах боломжтой болов уу гэж харж байгаа юм л да. Хамгийн тод жишээ. Банк хүсийн зээлийн ап. Анх бол 17-18 онд Ленцэг юм байна. Манай зээлцэг юм байна гэж 2-3 хүн байдаг гэсэн бол тэрнээс хойш одоо бараг 50-60 аппликейшн гараад ирчихсэн. Энэ бол яг нэг талтаа тийм санхүүгийн френзи үүсэж байгаа ч гэсэн нөгөө талтаа хэрэглэгч нарт аягүй олон хүн хүрч байгаа. Тэгээд өрсөлдөө үүсгэхлээр нөгөө хүн буурна, зардал нь буурна тий. Нөгөө ер нь бол хэрэглэгч л тэндээ сожно гэсэн үг л да. Тийм ээ. Өчтөр би үзсэн чинь зээлцэг юм байна гэж татсан чинь яг ижлэхэн төрлийн зээлийн 29 аппликейшн гарч ирсэн. Зөвхөн одоо миний хувьд шүү дээ тий. Бараг 50-60 аппликейшн гарч тий. Тэгэхээр энэ ер нь одоо таны хэлснээр бол яг уу эцсийн үндэ бол өрсөлдөгч одоо өрсөлдөөн хүсэж сайжрна гэсэн үг шүү дээ. Тийм яг уу ултан мэтлэ тийм. Гэхдээ нөгөө талдаа уул нь бол технологи ашиглаж байна гэдэг чинь хүнд үрж байгаа зардлыг багасгах гэж байна гэсэн үг шүү дээ тийм. Тэгээ нөгөө талдаа одоо энэ санхүүгийн системийг санхүүгийн бизнесийг технологи руу шилжүүлж байгаа хүмүүс маань бас нөгөө технологи ашиглаж байгаа зардлаа гэсэн болгож чаддаг хэрэгтэй. Аха. Надад бол анзаардаад тахад буцаад илүү нөгөө хялбар төсөр очиж байгаа юм чи улам үнэтэй болоод байгаа юм шиг санагдаад байна. Аа яагаад гэх юм бол мэдгүй одоо тэр бодвол одоо тухайн хийж байгаа бизнесийнхэн одоо компанийнхэн чиглүүлж байгаа хүмүүсийнхэн бодол санаа нь байд юм уу эсвэл хямд төсөр аргаар хялбар мөнгө олъё гэсэн бодол байд юм уу. Аа тэгээд ер нь технологи ашиглахад одоо миний мэдж байгаагаар бол банкусын одоо зээлийн жинсэн дунд ч хүү гэдэг ойлголт өгдөг. Тэр бол 3.4% байдаг гэсэн бол ап технологи орж ирсэн нэмэгдсэн байлээ л дээ. Хүүн 6% төр 6 7 за бүр зарим нь 8 9 10% тааж байгаа шээ. Тэгэхээр энэ бол бас нөгөө талд айгу тийм sensitive зүг зохицуулахгүй бол зүг чиглүүлэхгүй бол бас буруу тал руу хөгжөө явчих юм бол бас их төвхтэй л дээ. Одоо жишээ нь хуучин ер нь хүн төрөлхтөн эдийн засгийн хэрэгэлд орсон сэглүүлээ зээл гэдэг дэр зүйл ер нь байсан үүссэн гэж би бодлоо. Итгэлцэл гэдэг юм байна. За тэгэнгүүт тэн дунд чинь технологи ороод ирэнгүүт чинь тэр одоо зээл хэрэгцээ зээлдүүлэх хэрэгцээг улам ингээ хурдан болгож ин гэсэн үг шээ. Амарчилж юм гэсэн. Тий, одоо олон хүмүүсийг цуглуулад авьд ирч байгаа юм гэсэн. Тэнгүүд чи одоо за би одоо жоох муухайгаар асууход одоо нэг хүнд юм зээлээд эргээд би хүүтэй наав гэж одоо муухайгаар ярихад бол одоо шулж ийн гэсэн үг гэж одоо зүгээр тайлбарлаад үзчихье. Яг энэ тохиолдол. Тэгэхээр илүү ингэдэ олон хүн ингэ эргэлдүүлчих чинь улам одоо тухайн бизнес хийж байгаа хүн бол улам илүү ашигтай байна гэсэн үг болж таараад байгаа байхгүй зөөр нэг тим нэг лог үүсэж байгаа. А тэгэнгүүд нэгдүгээрт бол би эндээс хоёр асуулт яг санхүүгийн талаас ер нь яг зээл одоо их байх нь ер нь зөв юм одоо зээлэх зээлдүүлэх хэрэгцээ. Хоёрдугаар гэвэл одоо тэр нэг байгууллага одоо томрлоо гэхэд эргээд одоо нийгэмд ямар хариуцлага үзүүлэх хэрэгтэй юм бэ? Зөв. Яг хоо зээл гэхээсээ илүү нөгөө санхүүгийн урсгал байх хэрэгтэй байх хэрэгтэй. Тэгээд тэр санхүүгийн урсгал доторх нэг л одоо бүтээгдэхүүн зээл байхгүй. Дээрээс нь одоо нөгөө хөрөнгө оруулалт, итгэлцэл одоо янз янзын одоо хадгаламж гэж янз янзын нөгөө санхүүгийн нэгнээс нэг руугаа шилжүүлдэг тийм хэлбэрүүд байгаа. А зээл бол уг юм нэг л хэлбэр нь байх ёстой. Аа тэрийг яаж ухаалгаар зарцуулах уу гэдэг нь аюул чухал асуудал лээ. Аа нэг доор одоо юу гэдэг нэг сайд төгрөгийн телевизэр авах уу? Эсвэл телевизэр авчаад нөгөө мөнгөө өөрийнхөө орлого, сарынхаа орлоготой тулгуурлаад баг баг хуваар төлөөд явах уу гэдэг бол ингээл зээлийн арчлах байхгүй. Тэгээд манай нөгөө зээлийн бас үг байдаг л да. Нөгөө бид нар нөгөө итгэлцлийг авчрах нөхцөлийг үүсгэнэ. Одоо нөгөө алдагдсан итгэлцлийг буцааж авчирна гэдэг юм хэдөө зорилготой. Аа нөгөө талтаа болонгууд манайх зээлийн үйлчлэгийг хамгийн хялбар, хамгийн дүт тэгээд хүний царай харахгүйгээр нэгсэнд одоо 3 дэх 4 дэх нөлөөлөл байхгүйгээр зээлийн үйлчлэгийг үзүүлэх гээл байгаа. Тийм процесс юм л да. Аа сайн нөгөө хүүний тухай ярьж байгаа шүү. Аа бүгэ нөгөө компаунд гэдэг ойлголт байдаг. Нөгөө хүний сүв бодогддог гэдэг ойлголт. Аа тэр маань өөрөө зохистой харьцаан дээр байх хэвээр. Аа тухайн компани тэр хүүгийг наваад тухайн бүтээгдэхүүн хөгжүүлдэг байх хэвээр. Дээрээс нь хөрөнгө оруулагч ашиг олддог байх хэвээр. Дээрээс нь буцаад
тухайн нөгөө технологи илүү цар хүрээтэй болох хэвээр. А тэрнээс биш тэр одоо хөрөнгө оруулалтуудаа бага хэмжээнд бариад ашгаа бүр цааталт нь ингээд цуглуулад авах юм бол энэ ч өөрөө нэг нөгөө л чиний нөгөө муухай гэж хэлдэгэр бол энэ мөнгө үйлдэл болоо явчих жоо. А нөгөө талд бол харилцагч нар зээл авч байгаа хүмүүс мөн тодорхой хэмжээг нөгөө мэдээлэл муутай байдаг. Тэгэхээр санхүүгийн үйлчлэг үзүүлж байгаа хүмүүс нэг талдаа бүтээгдэхүүн өгж байгаа ч гэсэн тэр бүтээгдэхүүнээ дагуулад нөгөө санхүүгийн одоо literacy гэж ярьдэг нөгөө санхүүгийн мэдлэгийг боловсруулах заагуулж өгч явах хэрэгтэй. А боловсруулах нөгөөд нөгөө зээл авч байгаа хүмүүс маань олон төр технологийн шийдлүүдийг харж агаад дунд нь нөгөө дэнсэлж чадах юм бол өөрөө зөв шийдэл авч болох байхгүй. Тэгэхээр энэ бол нөгөө яг ямар өнцгөөс харах уу гэдгээсээ. А бид нэр цусаа байн гүйлгийн эрүүл байлгын сэвшүүлдэг байлгын юм бол энэ санхүүгийн бүх хэлбэрүүд эрүүл хинээний оролцоогүйгээр төсөө төрийн оролцоогүй эргэлддэг байх хэрэгтэй. А эргэлдэхдээ одоо зүг зөвхөстэй эргэлдүүлэх хэрэгтэй. А хэрэгтэй үед нь амар өндөр эргэлдүүлчихээ тэрхгүй үед нь багасгаад байдаг юм байж болохгүй. За тийм зөвхөн тэгвэл яриага илүү tech entrepreneurship тал руугаа дахиад эргүүлээ. А ямар нэг бизнес эхлэх юм заавал ингэ судлаа хийдэг юм бол одоо зах зээл дээр билий юм уу гэд. А тэнгуүдээ технологийн бизнес байлаа гэж бодоход яг хамгийн үнд зүйл нь бол дата цуглуулж байгаа шүү дээ. Ер нь хүмүүс ингэ яа гэмээр тэнгуүд тэ таны туршлагаар одоо өмнө ингэ судалсан болоод яг бизнес хийгээд 2 3 4 жил болоод яг тэр хоёр нэг яг бод цуглсан бод дата харьцуулгын хэр зөрдөг юм бэ? Ер нь манах тэр нэг зөрөөгөө. Тийм ягаад гэвэл толом дүрм нэг тодорхой байсан байхгүй. А зээлийн хүртээ хэмжээ айгүй баг иргэдэд. За хүртээ хэмжээс гадна зээл авах процесс нь маш төвхтэй. Ян зүрийн цаас нэ тэр юм те. Одоо та хэд мэдэж байгаа ш нь нөгөө иргэний өмнө команда авч явж байгаа юм бол нутратор заавж баталгааж болт. Тэгэхээр нэгдүгээрт нөгөө технологиг ашиглана гэхлээр яг нөгөө санхүүг үйлчлэхээс илүү санхүүг үйлчлэхийг үзүүлэхэд дагаж орж ирж байгаа сервисүүд нь хэр төхөн байх вэ гэдгийг нэгдүгээрт тооцож байгаа. За бид нэр гэрээг цахимаар хийж болох уу? Чек. Нотрат байхгүй ялгаж болохгүй чек. Утсныхын дугаараар нь бүртгэл хийлгэх юм бол энэ хүнийг энэ утастай гэж хүнээр нь баталгаажуулж чадахгүй чек. Дансыг нь холбоод энэ хүний данс руу мөнгө нь орж ирэх гэдэг чеклж чадахгүй гэдэг. Бүх мэдээлүүд ингэ чеклж гэхэлэр тэр технологиор хийж болж байгаа бол уламжлал байдлыг бүр шууд ингээд одоо 100% эргүүлэлт өөрчлөх боломж үүсэж байгаа. За яг ямар бүтээгдэхүүний хинд ямар нөхцлөөр өхүү гэдэг нь бол дараагийн хэлбэр болчих. Тэр бол ингээд байнга солигдоол химжээ нь өөрчлөгдөв, хүүн өөрчлөгдөв, ян янз бүрийн байдлаар яваа та. Тэгэхээр би бол илүү нөгөө яг технологийн давуу тал нь operation талаасаа манад хэрэгтэй байсноо хэрэггүй байсноо гэдэг рүүгээ илүү ач холбогдлогч ус. А тэртээ дэргүй нөгөө талда зээл авах гэж байгаа хүмүүсийн demand нь өндөр байсан. Банкнаас хангалттай зээл авч чаддгүй. Одоо ердийн одоо анх сургуулаад төсөө одоо цалинтай ажилтаа олж байгаа хүмүүс одоо тэр банк гэдэг бол нэлээд хол واخхгүй. Эхлэл цалин баг тийм. Гэхдээ тэр юм чи одоо эхлэл цалин баг байна, залуу байна гэдгээр хариуцлага муу байна гэсэн үг шүү дээ тийм. Тэгэхээр яаж тэр хариуцлагыг үүсэх үү гэдэг дээр манай тэр технологи орж ирсэн байна. Тэгэхээр тухайн үед бодчихсон тооцоолол одоо бодчихсон тооцоолол бол одооных нь бүр илүү давж байгаа гэсэн үг. Бид нар бол жилдээ нэг 100-аас 150 мянган хүний demand байх болов уу гэж бодчихсон чинь энэ бол жилдээ нэг 250-60 мянган хүний demand бүр хоёр нь уурчж байгаа байхгүй. Тэгэхээр технологиор үйлчлэг авч байгаа хүмүүс түрт баг их үсвэртэй баг хүүтэй зээл авмаар байт юм байна. Тэгээ хэлбэр дөхөн байх юм бол ер нь одоо орлого сайтай том одоо менежментийн төвшний хүн ч вэ зүгээр ажилтнач байна. Ялгаа байхгүй зүгээр технологиор хямдар хямд төсөр хэлбэрийг нь бодоод авах боломжтой үүсэт байт юм. Таны саяны хэлснээр анхны одоо бодожсэн зах зээлийн одоо маркетч байт юм. Тэгээ зах зээлийн багтаамж нь бол яг хийгээд эхлэхэд бол тэрнээс бүр илүү байсан байх. Илүү capacityтэй. Тэгээд нөгөө талаас бол технологи ашигласнаар одоо тэр хүмүүсийн эзлэх хурдан ч гэсэн илүү давуу тал үүсгэсэн. Яг үнэс үү. Одоо тэгвэл яг энийг одоо технологийн салбарт ажиллаж байгаа эсвэл бизнес хийж байгаа хүмүүс ингэ сонсоход магадгүй эсвэргээр бас байх тохиол байх. Одоо технологи нэг супер юм ингээ ашиглах гэдэг шүү дээ. Технологийн бизнес ашиглаад ингээд оронгууд ингээ найдад орчдөг тий. Судлаа магадгүй сайн яж чадахгүй ч тохиолдол үүсэнд байгаа шүү дээ. Тэгэнгүүт таны жишээн дээр бол ороод үдсэн чинь бүр ингээд илүү байсан ингээд эсрэгээрээ байх тохиол юм байна. Ороод үдсэн байлгүй яах вэ? Яг нөгөө байлгүй яах вэ? Байлгүй яах вэ? Яг нөгөө бүх юм тэгж гой 100% явахгүй л та. Нөгөө яг ямар санааг яг юутэ нийлүүлээд хүнд яг юу өгөх гэж байгаа юм бэ гэдэг нь аягүй чухал. Хоёлын нэгээсээ ярианыхаа их хэлчихсэн шүү дээ. Үн цэнэ байлгүй гэж ярьжсэн. Тэр байлгүй аягүй чухал. А хүмүүс ийм хийж байгаа юм чинь би энийг хажууд нь дагаад хийчээ. Тэгээ хүмүүс айвж байгаа чинь би явах л байлгүй гэж бодох юм бол тэр чинь нөгөө үн цэнэ үсэх болчих жоох. Тэгээ үн цэнэ үсэхгүй бол тэр бизнес бол айгүй богино хугацааны тогтургүй л болчиход идэх юм байна. Сэргээр бол 100% байна. Монголд ер нь entrepreneurship одоо яг энэ төрлийн бизнес фаунд хийгээд явахад давуу тал нь юу вэ?
танд гоё санагддаг зүйл нь? Opportunity буюу боломж. Боломж тий. Манай бүх юмнууд уламжлалт хэлбэртэй байна. Тэгээ уламжлалт хэлбэртэй нөхцөл дээр технологи ашиглаад явуулах бүр маш олон боломжууд. Тэгэхээр хамгийн том давуу тал бол opportunity буюу боломж гэж хэлж байна. Аа. Тэгвэл таны бас нэг ярианаас бол ядуурл болохоор нь санхүүгийн буруу шийдвэр шийдлээс үүддэг гэж нэг тэр хэсэг надад их таалагдчихсан. Ядуурл гэдэг зүйл бол одоо альва компани болоод хуугүй нь яваад гэдэг. Аль аллаас. Тэгэхээр энийг сургуульд ер нь заадаг юм уу? Альсгүй бол суур хүмүүжлээс одоо сурдаг юм уу? Таны хувьд бол яг хийж байгаа бизнес бол би тийм муу байна гэж бол мэдээж бол харагдахгүй байгаа учраас тэгж асууж байгаа шүү. Яг нөгөө одоо нөгөө яг боловсролын талаас нь ярьж байгаа шүү байна л да тий. Тий бас нөгөө тал нь компани санхүүгийн зохицуулалт гэдэг зүйл бас орж ирэх юм байна. Энэ зүйлтэй агуулганд. Тий яг манай нөгөө боловсролын систем би бол ингээд байгаа нөхцөл болгоныг ол өөр тийм байж болтгүй юм ийм байж болтгүй юм уу гэж дандаа асуудаг л да. Тэгээд яг энийг би нэг жишээтэй дуртаад ярья. Би 10 жилдээ биологи хичээл дээр нэлээн одоо асуудалтай төгсөж ирсэн. Аха. За юунаас үүдэлтэй вэ гэхэлэр намайг 10 жил төгсөж жоход манай сургууль, нэгдүгээр сургууль урдаа нэг мод тарина гээд. Аха. Тэгээд бид нэр 10 жил хөгтөл мод тарих гэж үзвээ. Аха. Тэгээд 10 жилд бидэрт бол яаж мод тарихыг хинч цаахгүй байхгүй. Би тийм мэдчихв. За аав ээжээ хараад хөдөл агарт гэж юм уу. Ингээд за мод ингэж тарьд юм байна гэж ойлгочих. Тэгээд бид нэг ухандаа л нэг нөө хавын мэдхгүй юм чинь бас тэгэл хүү хаа болол ухаал ижилсэн чинь манай биологийн багш гарч ирэв. Одоо цагаан гартнууд одоо та нар мод тарьч мэдхгүй зэтггүй гэж зэгнэхгүй. Тэгэхээр би ч одоо жоохон амбицтай нэг ангийн дарга марга байсан юм шиг. Тэгээд жоохон хилмэр байсан санаа нь болгоо багштай. Үгүй хилмэр байсан ч бүр жоод хэлсэн юм л да. Тэгээд тэрнээс болоод багштайгаа жоохон ам хилмэр байгаад. Та одоо биологийн хичээл дээр фотосинтез мэнц гэдэг юм ургамал мургамлын тухай зааж их хооронд ингээд мод тарихыг ярьж байгаа төчгүүдэй хэлсэж байна. Намайг нэг жоохон загинжээсэн. Яг тэрнтэй адилхан. Одоо манай боловсролын систем бол нөгөө теори буюу нөгөө одоо судалгаа илүү заахаас илүү тийм практик юмуд амар заах хэрэгтэй юм шиг надад санагдтыг. Тэгжээж амар хөөхтүүд залуучууд айгу тэндээс айгу сайн мэдлэг олж авдаг. Тэгээд магадгүй жишээ гарангуу тэр нэг хүнд нь гой нөлөөлдөг ч юм уу. Тэрнээс ингээд урам авдаг ч юм. Тийм байх хэрэгтэй болов уу гэж харж байгаа. Нэгт хоёрт нь санхүүгийн бизнес эргэлж байгаа. За санхүү гэлтгүй ер нь бол бизнес эргэлж байгаа. Бүхэл хүмүүс тухайн бүтээгдэхүүн тухайн хийж байгаа бизнестэй холбогдлолтой. Тухайн бүтээгдэхүүнийг авах ашиглахтай холбогдлолтой. Харилцагч маань сургаж явах хэрэгтэй. Ойлгуулдаг байх хэрэгтэй. Тэрийг нөгөө financial literacy буюу бүтээгдэхүүн одоо product literacy гэж яриад байгаа байхгүй. Тэр манад айгүй төхөм одоо муу хийгддэй юм шүү. Тэгээ тэр хийгдгүй гэсэн болоод нөгөө бүтээгдэхүүн нь одоо газар дээр очоод яг үр дүн гарахгүй болонгууд харилцагч нар одоо түүхий байна гэдэг ч юм уу тий. Одоо тэр бүтээгдэхүүнээ авч байгаа хүмүүс нь мэдхгүй байна гэдэг ч юм уу тий. Тийм асуудал аявах гэж. Харин мэдхгүй байх тусам тэрийг мэдрүүлэх хэрэгтэй байхгүй ойлгуулах хэрэгтэй. Аа мэдхгүй байгаагаар дайлимдуулаад ашиг их олох ч юм уу тий. Орлого их олох ч юм уу ингээл одоо мэдхгүй нөхцөлийг нь дайлимдуулаад өөрийнхөө эрхийг ашиг хамгаална гэдэг чинь ер нь бол тэгэл баг тий. Бароно залингийн эмчил хэрэг болчих жоох. Тэрнээс биш бүгд мэдээлэлтэй байж байгаа зэрэг одоо өрсөлдөж эхлэх юм бол илүү хялбар. Тэр утгаараа одоо бизнесүүд бол нөгөө харилцагчтай бол байнга сургаж явах хэрэгтэй. Аа сургаад нөгөөдүүл маань хилээд байгаа бүтээгдэхүүнийг ойлгоод тэндээс үйлчлэгээ авчаад өөртөө дахиад гой санал гарч ирэх юм бол тэрийг буцаагаад хэлдэг. Тэрийг нь харингаас нөгөө одоо дайжест буюу залгиад буцаад бүтээгдэхүүн гаргаж чаддаг байх хэрэгтэй. Тэгжээж л ер нь бол энэ санхүүгийн систем, энэ янз бүрийн бүтээгдэхүүн, энэ савлгаа бодол одоо юу гэдэг энэ бүгд ингэ сайжраад явах хэрэгтэй л доо. Тэрнээс үүш юм бизнес төр юм бизнес хийж байгаа хүн тэрийг авч байгаа харилцагч гэдэг юм тустай байх юм шиг байж болно. Ахаа. Нийлмлийн циклтэй байх хэрэгтэй. Ахаа. Хийндээ. Тэрийг сургана, ойлгуулна гэдэг бол хийндээ байх. Аа, мэдээлэл байсаар байдал тэрийг уншиж ойлгох одоо цаг зав гарахгүй байсаа болоод тэрийг одоо буруу шийдээд өөртөө санхүүгийн бол янз бүрийн эрсдэл учрах юм бол тэгэл тэр хүний одоо хариуцлагын асуудал үүсэж байгаа юм л да. Ер нь бол тэгэл бид нэр энэ дэлхийд ирээд амьдарч байгаа бидний өмнөөс бол хинч хариуцлага хүлээхгүй шүү дээ. Бид нар өөрсдөө өөрсөндөө хариуцлага хүлээх ёстой. Тэгээ хийж байгаа бүх сонголтонд хариуцлага хүлээдэг байх ёстой. За тэгэхээр яг энийг бол яг шинэ стартап эхлүүлж байгаа хүмүүс бас их сонсдог байх. Тэгэнгүүт таны хувьд одоо зөвлөмж гэх юм уу альсгүй яг өөрийн туулсан зүйлээс яг компани удирдах зэрэг захирал альсгүй санхүү хариуцсан одоо хүнийхэн хувьд гаргадаг алдаанууд юу байгуулгын санхүү талаас. Би нөгөө Founders Institute-д одоо 2 жил ментор хийж байгаа байхгүй.
Тэгээ өнгөрсөн жил миний санджаагаар яг 20-30 төслүүдтэй. Энэ жил бол нэлээд их болцсон байлаа. Тэгээд залуучуудын танилцуулж байгаа. За залуучууд ч ихгүй ер нь ингээд миний үеийн ч гэсэн хүмүүс аявыг орж ирж байгаа байхгүй. Би ч залуу л да. Тэгээд гаргаж байгаа санаанууд нь бол ер нь бол гаргаж байгаа санаатай бүр хит их одоо хайртай. Хайртай. Романтик гэж хэлж болов. Тий, одоо өөрийнх нь санааг хүн одоо сонсоод тэр санааг нь сайжруулахыг санал хэлэхэр ч юм уу, тэрийг өвлөж авахгүй ч юм уу, тиймэрхүү юм аяг анзаарэгддэг. Тэгээ би юунд итгэдэг вэ гэхээр одоо бидний энэ одоо глобал даяарчлагдсан энэ нөхцөлд бол бүх айдиа энэ янз янзын улсуудын залуучуудын толгойд санаа нь орсон, эсвэл хийгээд явж байгаа гэдэг. Ер нь оригинал санаа гэж байдгүй болов гэж бодоод байна. Аа, тэр харин гаргаж байгаа санаагаа одоо зүгээр л сэтгэлийн хөөрлөөр гаргаж байгаа юм уу, эсвэл урт хугацаанд яг үнэхээр үн цэнэ үсэхээр байна уу? Тэгээ тэр харж байгаа өнцгөөсөө хамаарад тэр гаргаж байгаа санаагаа ямар юмтай харьцуулж байгаа, ямар юмтай одоо өрсөлдүүлж байгаа гэдэг нь аюух анзаарэгдэад байдаг л та. Тэгээд тэр санаагаа хинтээ хамт хийх гэж байгаа бас аюуж болно. Тэгээд ер нь бол анзаарж яхад яг нэг залуучууд, нэг хүн, нэг гой санаа аваад тэрийгээ ерөөсөө стартап болгоно гэж яваад байдаг. Аа, би бол бас нэг талаас аюу хацтай, надтай тэр санаанд дээр явжсэн хүмүүс бол дандаа хамт одоо хүртэл ажиллаж байгаа хүмүүс байхгүй. Тэгээд миний мэдхгүй сул талыг дандаа манай хамт олон ингэ нөхөд явдаг. Аа, нөгөө хэдийнхэн сул талыг би бас нөхөд явдаг. Тэгэхээр нөгөө санаа маань дутуу байсан ч гэсэн нөгөө хэдийн санаагаар нөгөөд маань ингэ бүрэн болоод тах боломжтой. За, нэгтг санаа гэдэг ойлголтой да. Хоёрт нь value, үнцэн. Бизнесийн үнцэн гэдэг ойлголтыг одоо залуучууд бол толгоноос аваад хайх хэрэгтэй. Хэрвээ бизнес хийж байгаа хувийн хэхэ байгуулчлаг бол тэр бол угийн ашигтай байх хэрэгтэй гэдэг ойлголт нь бол ABC гэдэг шиг ойлголт байхгүй. Угийн ашигтай байх бизнесийг хийнэ гэж хөдлөнгүүтээ бизнес маань ийм байх хэрэгтэй, ашиг маань ийм байх хэрэгтэй гэдэг талаар хоёрт гуравт санаанууд нь стил нөгөө адилхан орлого мөнгөний өнөөс явсан санаанууд болоод. Бизнес хийж бол ашигтай байх хэрэгтэй. Хоёрт нь тэр бизнес нь яг ямар салбарын ямар асуудлыг шийдэж байгаа, ямар үнцэн үүсгэж байгаа гэдэг нь аюу сайн судалж гаргаж ирэх хэрэгтэй. Тэр үнцэн нь өөрөө тогтвортой байж чадах юм бол ерөөсөө тэр бол ерөөсөө миний хувьд бол стартап, шин санаа, тогтвортой бизнес болоо явчихж байгаа хэрэг. За, гуралт нь юу? Айдиа. За, айдиа дээр нэг support хийж байгаа team. Би бол сургуульд сурж байхдаа бакалавр, магистрийнхаа сургалтын дээр бол ер нь маркетингийн хичээл, технологи бод бүртгэлийн хичээл дээр бол нэг ач холбогдол өгдөг байсан. Тэр бол яг би миний өөрийн гаргасан шийдвэр хэвгүй. Одоо чинь магистрийн маань сургалт, дижиталын сургалт байсан. Маш одоо шахуу програмтай. Ер нь бол шинэ 2-3 гэж унд нөгөө баар 4-5 эсэрэй чинь. Байнгын өдөр болгон юм бичнэ, пейпер бичнэ, нөгөө дүнлэлтэд бичнэ. Тэгээ нөгөө цаг маань ингээд шахуу байсан учраас би өөртөө цаг зав нөгөө ирүүл байх, тэ чирэг байх гэдэг ч юм уу. Эсвэл сонирхсон спортыг хийхин тул нөгөө өөртөө чухал гэж бодсон хичээлүүд рүү анхаарад чухал биштэй, хэрвээ би үнэхээр бизнесийгээ явахаар бол хин нэгнийг хайр хийгээд энэ ажлыг нь хийлгэн дээ гэж боддог байсан. Хичээлүүд нь их ач холбогдол өгдөг байсан гэсэн. Тухайн үедээ. Тэгэхээр тэр маань яг одоо бизнес хийхдээ одоо тэр одоо скил маань дутх юм бол тэр скилийг нөхөж чадах партнеруудаа олно гэсэн байх. Тэгэл анханасаа тэрийг илчилт. Би тэрнэр юм уу? Тэрэндээ сайн. Тэрнэр юм уу? Тэрнэрээ сайн. А компани удирдлагад ирэхлээр ингээл бүх хүмүүс ингээд зах цухаас нь мэдэн шүү дээ, ойлгомжтой мэдэх шаардлага үүснэ, тэрийг ойлгоно, хойноос нь судална. А тэгтээ тийшээгээ нөгөө одоо экспертизээ тийшээгээ одоо дарыгч судлах шаардлагагүй гэсэн үг. Одоо манайд бол ингээд санхүүгийн тал дээр болонгууд би санхүүгийн модель, төлөвлөлт, стратеги тал руу орчдөг. Санхүүгийн нэгтлэн бодох бүртгэл, нийцүүлэлт, комплаенс гэдэг тал руу болонгууд манай chief financial officer гэдэг даваасруу ингээд бүсэх байгаа. Тэр ингээд миний тэр талыг нөхчдөг. Маркетинг гэдэг нөгөө хүнд хүрэх ойлгуулах, нэг өнгөөр ярих гэдэг ингээд өөр хүмүүс ингээд хийгээ авчдаг. Operation талдаач өөр, одоо даатгал гэхэд бол даатгал дээр даатгалыг мэддэг хүмүүс нь яг тэр даатгалын бүтээгдэхүүнээ босруулаад явдаг ч гэдэм үү, тэ. Тэгж нөгөө тимээ бэлдүүл айгу зүйтэй байгаа юм шиг санагдтыг. Тэгэхгүй бол нөгөө залуучууд өөр дээр аягүй хачаал аваал, тэ. Бүх юмаа өөрөө хийх гээл тэрнээс болоод стресстэй, тэгэл нөгөө гэр бүлтэй болж чадахгүй, хоошин тавиал гэдэг ч юм уу, тим юм дээр хэв анзаараад байдаг. Тэгэхээр нөгөө чадвартай талаа маш сайн төрүүлж олоод сул талаа маш сайн гаргаж ирээд тэгээ сул талаа нөхөж чадах хүмүүсээ олоод хамтраад эхнээс нь хилээ явчих юм бол амар тийм урт хугацааны нөхөрлөл, friendship одоо хамтын ажил үүсдэг юм болов уу гэж одоо дүгнжин л да одоо сүйл таар. Мэдээж одоо тийм тэр бол
хамгийн дээдлийн захирлын одоо second layer баг гэсэн үг ер нь бол ингэ нэрлэж ялж болох уу? Тэр багийг сайн бүрдүүлэх хэрэгтэй гэж одоо ойлгоод байна. Тий. Үндсэндээ бол. Аа тэгвэл тэр багийг босгох нь бол за мэдээж бас ингэ хугацаа шаардна. Ингээд сайн байгаа мэдлцэн шүү дээ, тий. Аа урд нь бас таньдаг хүмүүсээ ч бас ингэ давж болно. Аа тэгэхээр нөгөө талд нь ялцчих өгнө. Санхүү гэдэг зүйл орж ирээд байхгүй. Тэр хүмүүсийг цалинжуулж таарна шүү дээ ер нь бол. Тэгмээ. Аа захирлын хийж байгаа бизнес анханасаа одоо санхүүгийн хувьд бол эерэг байх хэрэгтэй. Альсруу бол одоо хөрөнгө оруулалт инвест. Тийм байлаа ч гэсэн дээ урт хугацаанд тэр одоо гаргасан зардлаа нөхөхөд хугарч гарч ирэх л хэвээр байдаг тийм ээ. Ер нь бол би энэ дээрээс ямар асуулт байх гэдэг юм хэр шууд одоо багаа шууд ингэ бүрдүүлээд явах юм. Одоо жишээ нь мөнгө олж авахтаа шууд багаа бүрдүүлээд явах эсвэл тэр хүмүүсийг ашиглаад мөнгө олж эхлэх үүч гэдэг юм уу тийм ээ. Хаастал талынх нь бизнес нь яаж явах юм бэ гэж би асууад. Би сайн нэг гурван юм хэлсэн шүү дээ. Нэгдүгээрт бол бизнес хийж л гол ашигтай байх хэрэгтэй. Хоёрдугаарт ингээд нөгөө юу үнц нь value гэдэг тийм. Гуравт нь тэгээ баг гэдэг. Ер нь багийн хүмүүс чинь цалин мөнгө харахаас илүү нэг үнц нь value гэн аюу харж байгаа ч нийлдэг байхгүй. Тэгээ одоо манай залуучууд бол би бол анх нөгөө одоо бизнесүүдэд хийгээд явж байхдаа бол манай бизнес гэсэн нэг тийм амар тогтвортой, тийм том чулууг байсан. Тухайн үед ингээд тэр залуучуудаа хэлж яхад бол нөгөө үнц нь value маань бидрийг нэгтгэхэд за бид нэр хамтдаа ийм юмд хүрэх гэж байгаа юм чинь одоогийн баг цалингаар бид нэ ажиллаж чадна гэдэг юм байсан байхгүй. Аа тэгээд нөгөө талдаа би ч гэсэн өөртөө ямар цалин авч байгаа бас хэл чинь тийм ямар ч нөгөө илүү дутуу юм байхгүй. Аа хэрвээ шаардлага гарах юм бол өөр хүн цалин болоод бусад хүмүүст угааж өгдөг ч юм уу. Тиймэрхүү нөхцөл үүсдэг байсан учраас бидтрийг одоо нэгтгэж чадсан юм аа үнц нь байхгүй. Одоо жин ингээд энэ хаалгаас гараад хүмүүстэй яриад асуух юм бол цалин одоо кейс илүү манай компанийн зорж байгаа зорилтууд энэ санаанууд тэгээд энэ дотор ажиллаж байгаа залуучуудын үнц нь яг нэг юмд юу их гэдэг гал бидрийг ингээд нийлүүлээд байгаа. Тэгэхээр тэр хүмүүсээ олж авч чадах юм бол тий. Өө чи яг энэ санааг бодож ирсэн. Би ч гэсэн ингэж бодож ирсэн. Гэтэ надад ийм санаа байсан. Хөөш хоёулаа нийлж байгаа ингээл та гэдэг үнц ин чинь тэр нөгөө цалин өгөө аваа одоо өөрийнхөө үнэлэх тий үнэлэхгүй байх гэдэг асуудлыг ингээд байхгүй болгочихдог л доо. Аа тэгээд фейлдэх юм бол хамтдаа фейлдэнэ. Аа үрдүн гарах юм бол хамтдаа үрдүнээ гарах байхгүй. Тэгэхээр би бол тэр багийн ажиллагаа, тэр team member хамтын ажиллагаа хүмүүс олно гэдэг бол амар чухал болох гэж байна. Мэдээж хэрэгтэй хүрх цаг байгаа. Одоо хэдүүлээ 1 жил 6 сар ч юм уу те. Тэр цаг дээр очоод 6 сарын дараа ч юм уу да хэдүүлэнгээ бас ингээд амдэрлийн одоо энэ дээшлэх юм шиг байна. Одоо стартапууд л амдэр шүү дээ те. Цалингуу яг л эхэлж байгаа шүү дээ. Гурван залуу нийлж суугаал нэг co-working space дээр. За тэгээд 6 сарын дараа хэдүүлээ ятсник өөрөөснөө нэг цалин биччих юм байна ч гэдэг юм уу. Яг тийм байдлаар эхэлж байгаа тийм. Тэгэхээр тэрийг бол яг удирдлага одоо урдаа гарч байгаа вижн нь бол яг ойлгуулж явах хэрэгтэй. Замыг нь яг харуулж явах хэрэгтэй. Гэрэл тусгаад тийм. Тийм мэдээлэл маш сайн хаалцдаг хэрэгтэй. Яг юун дээр ончоо, юун дээр алтчоо тийм. Хүнтэй уулзсан чинь нөгөө хүн ямар комент хэлж байна, ямар одоо санааг нь вау, танаа баг ямар мундаг юм бэ гэж хэлсэн. Тэр мэдээлэлүүд маш сайн хаалцдаг. Тэгээ тэр чинь нөгөө team dynamic гэх юм авч явдаг. Тэгээ нэгэсэнд одоо дэшээ доошоо болоход нь одоо хамт мэдээлэл өгөл явна гэсэн үг л дээ. Тэрсээ ш нуугаад ээж болохгүй. За би мэдж байгаа юм чи миний санаа юм чи би ингэ зөвцүүлээд яваад байна. Нөгөө хэдтэй ингэ хэлээд ингичээ гэж юусэн болохгүй. Аа ер нь тэгээд яг залуу хүмүүс яг бизнес хийгээд ер нь бол ингээд яг хааллах татах нөхцлүүдтэй ирдэг л дээ. Манай жоохон хэлбэраар, бүр хэлбэраар яг хамгийн хүнд хэцүү арга гэдэг юм. Ер нь тэгээд үргэж байгаа цэг нь жаргалтай зөв юм байх юм бол ер нь хамгийн хүнд аргын сонгол бид нарт нэг замынхан туршид аягүй сайн оо багш болд юм шиг санагддаг л да. Тэндээс аягүй их ойлгон сурна, нэг нэгээ таньж мэднэ те. Шийдлээ хийх гэж одоо хэцүү хэлсэн ч гэсэн хойноос нь зоринд байж чадахгүй бол боцч ухаараа дахиад нэг өөр шийдэл гаргаж явна гэдэг юм. Стартап болгон одоо саксесфул байна гэж байхгүй. Зарим хүмүүс одоо бараг 50-60 стартап хийж байгаад нэг хоёрынч одоо онсон тийм тохиолдол үүдэг. Хаана? Японд, Америкт. Гүй Монголд тийм хүмүүс байдаг шүү дээ. Айгүй олон тий. Айгүй олон компаниуд байгуулад олон юм хийх гэж үзэж байгаа. Аленч болоогүй. Тэгээ ганц хоёрхан бизнес аваад явцсан хүмүүс ч байдаг. Тэгээд янз янз тохиолдол байгаад байдаг л та. Ер нь бол тийм нэг юм сэтгэлийн хөөрлөөр бол бизнес гэдэг юм ерөөсөө хийж болохгүй л санагдтай. Тэг ингээд өөрөө одоо би чадна, би бүгдийг мэднэ гэдэг ч юм уу те. Эсвэл одоо яг тренд байгаа даа. Миний олж мэдсэний бусад нь олж мдэггүй байгаа гэдэг ч юм уу. Тим ойлголт бол айгүй байдгүй юм шиг санагдаад байдаг л та. Уламжлалт одоо стартапын акселератор програм за VC гэдэг хэллэгүүд байгаа шүү дээ. Одоо бидний одоо жишээ бол дөрөв Silicon Valley. Тэгээ Series A, B, C гэдэг ингээд нэг стартап бол ийм л байх ёстой гэдэг нэг тим ойлголтыг бас
яваад байдаг. Гэтэ ер нь зүгээр хөрөнгө босгоч одоо мөнгө босгоч байд юм уу те инвестмент гэдэг чинь яг заавал мөнгөнд дүнгэрч бас байх алгүй а. Гэтэ яг л аливаа нэг бизнес бол дараагийн шат руу харахад бол заавал тэр инвестинг гэдэг тэр зүйл яригдчихаг. Тэнгүүд яг таны яг санхүү талын туршлагаас би дөрөөлөд асуух гэж байна. Яг тэрээс өөр ямар хөрөнгө оруулалт татгах вэ гэдэг юм уу тийм боломжууд байдаг юм болоо залуучуудад ойлгуулгаад. За хөө надад яг нөгөө хөрөнгө оруулалт талаар бол надад нэг тийм актив туршлага бол байхгүй. Гэтэл сүүлд ингээ анзарч хахад хөрөнгө оруулдаг хүмүүсийн хөрөнгө оруулж байгаа хандлагыг харахлаар төслийн санаа ихээс илүү тийм төслийн ойн уга багтнаа гээх хөрөнгө оруулаад байгаа юм шиг санагддаг. Тэр залуу болон тэр багийн тэр төсөлтөө тэр санаандаа тэр айдиандаа ингэж өгч байгаа цаг хугацаа тэрнийх нь хойноос мах руу явж байгаа тий. Тэгээ хөрөнгө оруулагчийн хувьд бол энэ залуу ийм юмны хойноос ингэж явж байгаа юм чинь өөр юмны хойноос ч гэсэн энэ сэтгэлээр явах магадaltaа гэх тэр хүмүүс рүү нэг хөрөнгө оруулаад байгаа юм шиг анзаарэгддэг л та. Аа гадаад ч гэсэн тийм хөлбөрүүд байдаг шүү дээ. Angel investor гэж байгаа, туслалтын хүмүүс гэж байгаа. Зүгээр хөрөнгө оруулалтыг чинь хараа суудаг гэж хүмүүс байгаа. Эсвэл бүр яг жилийнх нь annual return-ыг хараад хөрөнгө оруулдаг хүмүүс ч байгаа. Тэгээд одоо ер нь бол олон улсад ер нь одоо энэ хөгжцөө улсууд, хөгжиж байгаа улсууд юу хараад байна гэхээр энэ хэд нэг жоохон ногоон санхүүжил зүг байх, эерэг байх тэ нийтэд одоо олонний одоо хамарсан тийм шийдлүүдийг ашиглах гэдэг ч юм уу. Тим юм агайх ач холбогдол өгдөг болсон байх л тэ. Тэгээд тэр сойролтой тэ. Тий, одоо тэр гаргаж ирж байгаа санаанууд нь яг аргагүй тийм нийгмийг хамарсан тэ. Олон хүнд хүрч чаддаг, олон хүний амьдралын асуудлыг шийдэж чаддаг тийм төслүүд байгуул хүмүүс хөрөнгө оруулалт анзаарддаг. А би яг одоо ингээд технологи ашиглаад бизнес хийж байгаа ч гэсэн тэр unicorn мөн гэдэг нүүдийг би сайн ойлгодог байхгүй яг. Яг хиний хувьд unicorn, юуний хувьд unicorn юм. Яг ямар санаагаараа unicorn гэж явж байгаа. Тэгээ тэр нь тэгж их болдтгүй тийм цөөхөн санаанууд гэдэг юм уу, супер санаанууд гэдэг юм уу. Тэрийг бас сайн мэддгүй л дээ. Тэгэхээр бол би одоо технологи ашиглаад за санхүүгийн чинь бусад салбарт бизнес хийх гэж байгаа юм уу? Залуучууд хилмээр байна гэх юм бол ерөөсөө санаагаа нөгөө дандаа дабл чек хийх хэрэгтэй. Тэр санаа нь одоо оригинал байна уу? Энийг хин нэг газар хийгээ явцсан байна уу? Хийгээг байна уу, тэ? Аа тэр санаа нь гарч ирсэн ч гэсэн тэр санааг хүргэх арга нь бас дахиад стартап байж болох байхгүй юу? Өөр хэлбэрээр, тэ? Тэгэхээр тэр юмнуудыг агүй сайн хараад хоошоо нэг алхаал, дахиад ууршаа алхаал, хоошоо нэг алхаал, ууршаа алхаал. Тэг хамгийн гол нэг юм continuous буюу юм тогтвортой юм л багс. Шууд ингэж өсдөг өсөлт гэдэг юмд бол би итгэдэг байна. Тийм тогтвортой удаан хугацаагаар ингэж өсөж ижил тэр нөгөө бизнес нь агүй сайн нөгөө хаваа цуглуулж чадна. Залуучууд нь тогтвортой байна. Агүй юм сурж аавна. Би ч гэсэн өөрөө нөгөө emotional тийм нөгөө сэтгэлээр шийдэл гаргадаг юмуд нас жоо холтчдаг байхгүй. За энийг би ингэж урд нь мэдэрчээсэн да. Ингээд нэг алддаг юм да гэдэг ч юм уу тийм юм харагддаг. А 20 он 21 оны стартапуудын санаа сая 22 оны санаа, 22 оны санаанууд бол амар санаанд гарч ичлээ. Аюугүй санаа. Тэгээ бид тэр юу гэж бодсон гэхэлэр ковид залуучууд биднэрт амар тийм импакт өгсөн юм шиг санагдсан. Нэг юм рефреш хийцэн тий. Тий, нэг юм яг тик өгсөн юм шиг санагдсан л та. Тэгээ яг тэрний дагуу залуучууд урд нь бол амар тийм сонсож байгаад ингээд өөр мэдээл аваад ингээд эргэн тойрны харж байгаад яг үу тийм цум цум том том хийчихэр тийм санаанд авих ярьдаг ус واخ. Тэр нэг тийм тогтвортой биш. Одооний стартап санаа маш энгийн жижигэн хүчний цаана гэдэг санаанд واخ. Тэр нь өөрөө шууд ингээд газар авах боломжтой юм шиг. Надад ерөөсөө тийм санаа төрсөн л дөө. Сэтгэлд төрсөн. Жишээлбэл одоо яг нэг ийм жишээ байна гэд хэлвэл. Одоо ийм жишээ. Надад бүр вау гэж бодогдсон санаа. А одоо компани болгон жилдээ та харилцагчтаасаа өөрсдийнхөө бүтээгдэхүүн үйлчлэгээ сайн явж байна муу явж байна уу гэдгээр нэг юм гар болон онлайн байдлаар энэ фидбек авдаг. Бөглүүлдэг. Тэрийг платформ болгоцсон байх нэг залуу. Тэгээ өөрийнхөө харилцагчтайгаа communicate хийхийг ийм subscription байдлаар хийдэг тийм хөцөл үүсдэг. Тэрийг бол одоо манах шууд санаагийн сонсоод шууд компани дээр авч хэрэгжүүлэх шууд сэтэл төрж байгаа. Энэ нэрээр хэрэгтэй шүү дээ. Нэг юм ил байдаг хэрэг нэг хизээч ил байдгүй. Хизээч одоо хүмүүсийн харилцагчтаасаа цөмөрөө одоо санал авъя гэхэл ингээл юм жилийн төсөвт үйл ажиллагаа мэлсаа явдаг шүү дээ. Гэтэ ингээл ажлын цаанд байнг л хийгддэг. Нэг төсөл санаачлан хүмүүс юу гэж харддаг бол залуучуудаа саналын сонсъё гэж ингээл механик арга явдаг те. Тэгээ тэр нэг арга нэг уучирцсан. Аа. Оюутнуудад одоо төлбөр өгөөд юм бөглүүлдэг ч юм уу те.
тэр нь ингээ хүртээмж нь бас сайн биш. Тэ. Тэгээд сегмент нь одоо юм тарах хэвээр байтал нэг жижигхан одоо юу гэдэг мөсөний нэг сургуулаас зөвхөн саналыг авчдаг юм уу тэ. Тим кейсүүд аяг гардаг байхгүй. Тэгээд тэрийг ингээ нэг залуу ингээ хийгээ явцсан бол надад бол үнэхээр бид өөрөө тэр нөгөө комментэр ичсэн хэлжсэн. Айдиа бол үнэхээр вау шүү гэж хэлжсэн. Тэр бол ерөөсөө өгшгний зан төсөл байхгүй. Тэр бол нэг одоо том компаниуд ч гэдэм юм уу. Энийг манайх ингэж ерөөс бодохгүй шүү дээ. Тэгэхээр тэрийг ингээд нэг залуу гараад ирсэн байна гэдэг бол стартап бодвол багы дараагийн төвшөнд гарч байгаа юм болов уу би хараад байна. Тэгвэл хэлгээд байгаа санааг базад хэлвэл нэг амар ингээд том юм ярилгүйгээр ингээд хүшгний ард чинь санаа байж байгаа шүү гэсэн үг юм байна. Тий, айгүй хялбар энгийн шийдлүүдээс айгүй гой гой одоо жинхэнэ одоо юникорн шиг санаанууд гарч ирэх болов уу. Тэгэхээр ер нь хамгийн гол нь deployable буюу одоо яг хүмүүс дээрээ хүрэхэд айгүй амархан. Тийм, технологи бол угийн амархан нөхцөлийг үүсгэж чаана. Аа. А тиймээ тэр технологиг яг юун дээр ашиглах вэ гэдэг нь багхгүй. Аа. Одоо ингээл сая сүүлийн 18, 19, 20, 21 онд ингээл баахан санхүүгийн зээл олгот ингээл аппуд гарлаа шүү дээ. Тэгмүүд 22 он дахиад манах ингэж гарах нэх юм бол тэр чинь тийм нэг attractive биш багхгүй. Тэгтээ дүр ингээд тийшин фронт руу дайрж шүү дээ ингээд олон компанид. Аа. Тэгэхэд тэнд байгаа хүмүүс нөгөө frenzy буюу давлгаагаа дагахгүйгээр өөр юм руу хараад сүрж ингээд шийдэл гаргаж байна гэдэг бол ер нь бол стартап хувьд бол яг тэнцээ бол тархинд нь бол яг тесэлд үүсэж ин л гэж харж байгаа. За тэгвэл яг төрөний жишээн дээр хоёлоо жоохон тийм нэг энтерпренершип тал руугаа толгой ажлуулдаг гэсэн. Төрөний үед за санаа нь бол фидбек ингээд авдаг. За хүмүүсээр бол хэрэгэл хэрэгч юм. Тэнгүүтээ тухайн компани өсөлт одоо яг яаж авах вэ? За зах зээлээ яг яаж өөрсдөө нэгдүгээр баталгааж болох вэ? Хоёрдугаар тэгвэл дахиад ямар саб одоо бизнесийн боломжууд үүсгэж ч байх юм тий. Тэр зураглалыг та зүгээр нэг фантаслаадч юм уу яриад. Хөл ингэсэн дээр уха. Нөгөө одоо нөгөө акселератор програм дээр явж байгаа учраас тэр залуугийн одоо нөгөө системүүдийг бол хэлж болох юм бол болохгүй болов гэж байна. Санаа нь бол фидбек тийм. А тэр платформынхны аргачлалууд нь ч гэсэн супер. Айваа гоё. Тэрийг ч бас хэлэх нь зүйл. А тийм ээ. За за ойлголоо. Мад нөгөө хүмүүс санаа аваад хэлчих юм лөө. Тэгэхээр тэрийг бол яриад хэрэг байх. А зүгээр яг энгийн би нөгөө яг юу яадаг л та. Сайн нөгөө value үүсгэх нь гэлээсэн шүү дээ. Тэр дээр нөгөө corporate share value гэдэг нэг ойлголт өгтэй. Одоо манайхан нөгөө компаниуд нөгөө нийгмийн хариуцлага хүрээнд гэж яриад байдаг. CSR, corporate social responsibility гэдэг авч байгаа боцод өгөх ёстой гэдэг юм. Тэгээд тэр нь жоохон хязгаарлагдмалаа. Иргэд нэг мод тэрдэг юм уу? Иргэд нэг мод тэрдэг юм уу? Нэг хүлэмж яадаг юм уу? Нэг тийм жоохон бит гэх юм уу, тэ? Аха. Тийм үн цэнэ багтаа тийм шийдлүүд байдаг. Харин тэрийг бол нөгөө Harvard-ийн профессор Michael Porter гэдэг хүн corporate share value гэдэг ойлголтыг баг 12 3 оноос гараж ирээд Porter Prize гэдэг өгөөд эхэлсэн байдаг байхгүй юу. Harvard-ын тийм эдийн засгийн профессор. Тэр олонгод тухайн компаниуд өөрсдийнх нь бизнестэй үүссэн одоо нөхцлүүдийг одоо асуудлуудыг маш смарт аргаар шийдээд хуцаагаад бизнесийн нөөц болцоог нээх тийм одоо аргачлал байхгүй. Тэгээ хамтын байлыг үүсгэж яах гэсэн. Тэгээ би нөгөө нэг жишээ дурдвал айгүй над хэлбэр юмсан. Айгүй олон жишээнүүд байдаг л та. Coca-Cola-ны жишээд. Африкт PET bottle буюу Power Soft-тай Coca-Cola-ны одоо хог хаягдал маш их байдаг. Тэгээ тэрийг Coca-Cola яаж шийдсэн байх юм гээд нөгөө Power Soft-ыг нь хаюулахгүй байхаар тийм таглааны ийм олон төрлийн шийдлүүдийг нэмж зарж эхэлсэн байна. Тэрэнд нь юу вэ гэхээр тэр тагланд нь одоо нөгөө харандаа үзүүрлдэг толгой, янз янзын өнгөөр буддаг юм нөгөө брашууд гэдэг ч юм уу ингээд айгүй олон шийдлүүд гарчихсан. Тэгсэн чинь нөгөө африкийн дээр улсын хүмүүс маань тэр Coca-Cola-г авч уучаад хайрцаг нь хайхаа болцсон. Савыг нь хайхаа болцсон. Тэгээд саван дээр нь нөгөө худалдаж авсан толгойнуудаа ашиглаад ингээд амьдралдаа эргэлдэг болцсон баг. Тэгэхээр тэндээс бол баг нэг чулуугаар хоёр нөгөө шуунд гаж авах. Тэрний юу вэ гэхээр хог хаягдлын багасч шин одоо тэр нийгэмд одоо үүсэж байгаа тэр одоо баг дэлхийд үүсэж байгаа хог хаягдлын асуудал тэр ингээд тодорхой импакт үүсчихэ. Нөгөө талдаа тэрийг бууруулсан мөртлөө дахиад бизнесийн айдиа гаргаад ирчих واخхой. Нөгөө ундаа зардаг гэсэн компани чаа хэрэгсэл зараад эхэлж байгаа واخхой. Accessories зараад. Тэгэхээр тэрийг нөгөө corporate shared value гэж яриад байгаа واخхой. А магадгүй тэрний санааг буцаагаад тэр улсынх нь иргэдний өөртөө санал тавьсан байж магадгүй л тээ. Тэгээ тэрийг нь хүлээж аваа бизнес болгоно гэдэг нь shared value юм болов гэж хараад. Тэр жишээ бол айгүй ой жишээ. Одоо тэрнээс үүдэлтэй нэг recycled нэг юмнууд өгдөн штэ. Одоо нөгөө Nike байна, Adidas байна, хуучин бүүз өгөөд нөгөөх нь ингэж recycling гэдэг буцаад шинэ бүүз гаргаад өөрт нь өгчдөг те. Аа. Тэр мэр хэлбэр бол аюу супер хэлбэр юм болооч. Тийм ээ.
ер нь бол таны бас яг цаашдаас чиглэх одоо чиглэлийг бол би анзаарчлаа шүү гэдэг. Тийм, ерөөсөө санхүүгийн үйлчлэгээрээ одоо харилцагч нартайгаа нэг 3 сая Монгол цөөн хүмүүс шүү дээ. Бид 3 сая хүмүүстэй нийлээл одоо санхүүгийн хүртээмжээр, бүтээмжээр хамтын одоо үн цэнээр 30 сая хүн шиг л ажилламаар байна л да. Тийм ээ. За тэгвэл одоо надад хоёр асуулт байна. Хоёр чухал асуулт. Нэгдүгээр нь бол би өөрөө ч гэсэн ингэдэг асуултыг хайгаад явж байгаа. За нэг стартап хийгээ, за хүмүүс нэг ихэд өсөөд ингэж явж байгаа тий. Тэнгүүд ялгаагүй яг удирдлага хүмүүс чиглэсэн асуугаасаа гэж бодож байгаа асуулт гэд. Энэ нь бол сүүлд одоо Монголдоо сайхан амьдрэж идэх юм уу нэг тийм хөдөл болоод байна шүү дээ. Тэгээ яагаад гэж юм ихээр яг үндэ ингээ Монголд амьдарч байхад бид хэд ингээ нэг юм хийнгүүд айгүй удаан хийдэг тий. Үр дүн айгүй удаан гарах магадлалтай юу байгаад байдаг. А тэнгүүд яг энэ зааланд одоо ажиллаж байгаа хүмүүс нэг юм ингээл хүлээгээл үр дүн гарахгүй ингээд ажиллаад байгаа юм уу? Аяндаа нэг юм мотивац нь одоо буурдаг. Нэг тийм зүйл угаасаал байдаг. Тэгэнгүүт нөгөө талаас за инфляци өсөж ийн юмний үн яаж ингээд бид нар ч одоо авдаг байсан нөгөө сая төгрөгийн цалин чинь 800 700 600 болоод ингээд явж байгаа шүү дээ. Тэгэнгүүт яг энэ дээр бол яг та байгууллага удирдлага хүний зүгээс одоо яг яаж хүмүүсийн одоо кэрли гэж боддгийн ямар шийдэл байж болох уу юу? Тий, яг нөгөө яг залуу хүмүүс технологи дээр ажиллаж байгаа шийдэл гаргаж байгаа хүмүүсийн хувьд нэг айдиа санаагаар амар тийм үсгэлэн байдаг. Тэрийг нь баян ингэж нөгөө тижээдэг байх хэрэгтэй байна. Аа манайх ер нь ингээд одоо компаниас гадна ингээд бизнесүүдийг хараад тахлаар ярилцаж хуралдаж байгаа л нэг юм чиглэл аваад тэрийг ингээд л балбаад байд. Тэгээ нөгөөх нь үр дүн гарах нь жоох удаан. Үр дүн гарсан гэсэн тэрнээс амар юм буцаага шок авдаг. А манай компани арга барил бол бид нар ижил төстө олон санаанд гаргадаг. Тэг ижил төстө олон санаанд хамт явуулд. Тэр дундаас нэг хоёр үлддэг байхгүй. А тэгэд хамт явхлаар тэр санаа болгоомж чинь цаашгаа ингээд яг модны ингээд нөгөө мөчөр шиг салаал явцдаг. Тэр салаалж байгаа нөхцөл байдал болгоносоо нөө хаауд орж ирдэг байхгүй санаанууд. Тэгэд ерөөсөө тэр дундаасаа хөгжүүлэе гэж байгаа хамгийн зөв юм байна гэсэн шийдэл дээр тэр төрөл бүрийн тэр нөө хаауда ингээд дээрэс нэмээд улам сайжруулад идэг гэсэн. Тэгэхээр тэр баг дээр ажиллаж байгаа хинч нөгөө тэр санаанаасаа тэр бодлоосоо нөгөө demotivated буюу мотивац нь алга болж нөгөө алга бол тардгүй гэсэн. Байнгын юм шинэ юм хийдэг, байнгын шинэ юм руу ордог. Тэг нэг юм ал хүн хийгээд тахлаад өөддөө шүү дээ. Одоо ингээд чи нөгөө танилцуулах дээр хэлжсэн нөгөө 7-8 компани удирдах гэгээд нөгөө талдаа яг би өөрөө бас тэгдэг байхгүй. Нэг юм хийгээд тахлаа надтай. Ингээд өдөр хоног цаг хугацаагүй өдөртөө өнгөрөд байгаа юмсан гэдэг. Тэгээ олон юм хийхлээр нөгөө нэг нэгнээс нь гоё шинэ боломжуудыг хараа. Нэг юм шингээгээд яваад байгаа. Ажлууд маань хамтдаа аюулгүй хөгжөд явдаг л та. Санхүүгүүд ямар шийдэл байж болох вэ? Одоо чинь бүх хүмүүсийн цалин нэмэгдүүлнэ гэж бол байхгүй шүү дээ. Хэцүү юу юм бол тухайн бизнес нь ашиг олоогүй нөхцөлд бол тийм. Өөр одоо хөнхөө ингээд захирлууд ингээд хэржүүлж гэдэг юм шийдлүүд дундаа хадгаламж үүсдэг юм яадаг чинь тийм. Тиймэрхүү зүйлүүд санал болгол одоо орж ирвэл а надад бол яг би зөвхөн компанийнхаа яг нууцаас л хэлж байна. Манайх нөгөө цагийн систем гэж байдаг. Хүн дуртай газраасаа дуртай нөхцөлөөр ажиллах нөхцөлийг үүсгдэг. За тэр бол ингээд хүмүүсийг ийм өөрийгөө хөгжүүлэх хажуугаар нь нөгөө өөр юм сурж мэдгэт ингээд цаг гаргачих чага. Ба хоёрт нь тогтмол цалингаар ажиллаад үр дүн гарах юм бол тухайн төслийнх нь үр шимэн нөгөө хүмүүст нь өгдөг тийм бонус системүүд байдаг. Аа тэгээд өөрөө ажиллаа үр дүн гаргаж чадвал бонус аав, үр дүн гаргаж чадахгүй бол бонус авахгүй гэсэн. Ер нь бол жоохон шудраг. Эргчлөөг нь олох гэж байна. Өөрөө янз бүрийн санаа хэрэгжүүлээл, санаа төсөл гаргаал, тэрнийх үр дүн хараал. За одоо чинь манайх одоо ингээд манай офисын маань шийдэл нь ингээд 4-5 том компани дундаа ингээд back office-ийн нэг office-тай. Тэр office нь болгонгоо дундын буюу coffee shop шиг сэтэлтэй. Тэнгүү тэр дотч чинь нөгөө одоо нэг компани цаасаа аваад нэг компани тэнцээ бичиг хэргийн материал авна гэхэлэр амар залталтай. Бид тэр дундаа тэрийг ингээд шэйрлцдэг байхгүй. Тэгээд тэндээс ч агүй их нөгөө одоо өргөө зардлууд хэмнэгдэнэ. А тэгээд тэр хэмнэгдсэн зардал нь буцаад биднэрт нөгөө яг хүмүүстэй хэрэгтэй тэр зөв одоо ирээдүйд нь шаарлагтай тэр бүрэн оролт хийхэд тэр мөнгөнүүдийн capacity гаргаж өгдөг байхгүй. Тиймэрхүү хэлбэр байж болно. За гуравт нь одоо ингээд өнөөдөр санхүү зохицуулах хороон дээр өглөө 9-өөс нөгөө цусан шүрэлтэй компаниудын комплайнсын тухай ингээд сургалт манд орсон байна. Ер нь бол ингээд хороо бол энэ дээр ингээд маш ач холбогдол өгч байгаа. Тэр ингээд Монгол улс шиг ер нь дэлхийд даяараа санхүүгийн бизнес хийж байгаа хүмүүс ингээд олон хүнд хүрч байгаа учраас тэр бизнесийг санаачилж байгаа, удирдах, тууцны үр дэлхийн
одоо нийлдтэй тий ил тод олон хүмүүсийн санаа бодлыг шингээсэн байх хэрэгтэй гэх тийм комплаенс гэдэг зүйлийг маш их яриад байгаа. Аа тэрэн дээр болонгууд бид нар одоо Монрой зээлцэг минь 2023 оны 3 дугаар үйлрэлт IPO хийхээр хойлонгийн зэхэд ажиллаж байна. Тэгээд IPO гэдэг бол нөгөө ганц захирч юм уу ганц хүүгийн одоо албаны хийгээ явждаг юм шиг энэ бол нөгөө бүх компани бүх ажилчдын оролцоотой одоо дараагийн төвшөнд гарч байгаа шийдэл хөх нэг хэрэгжилчдийн ч бүр оролцоотой шүү дээ оролцоотой тийм тэнгууд одоо нэг хүний хоёр хүний бизнес хийсэн бол тэр хүн одоо ингээд паблик олон хүний бизнес болж байгаа гэсэн. Тэгэхээр олон хүний бизнес орж ирж байгаа нь эхлээд тэрнээс ч олон хүн санаа гарч байна. Тэгэхээр тэр санааг үгүй ингээд буцаагаад авах биш ажил болох хэрэгтэй байна. Тэгэхээр манайх ингээд бүр тэр чигээрээ хөдлөх илүү өөрсдийнхөө дайчлах дараагийн төвшөнд гарах шаардлага гарч байгаа. Тэгээд бид нэр тэрнээр ямар шийдэл гаргаж байгаа вэ гэхээр одоо менежментийн төвшин одоо ажиллаж байгаа хүмүүс одоо компанитай хамааралтай хүмүүс нь өөрийнхөө компани хувийг эзэмшиж болох тийм хөтөлбөрийг одоо бид нэ судлаад боловсруулад явчих. Тэгэхээр нөгөө шууд бизнесийг оролцоотой болчих чинь гэсэн үг байна. Тэгээ өчтөр ч гэсэн бид нар бас нэг арга хэмжээ хийсэн. Тэр арга хэмжээ бол ерөөсөө одоо ингээд манай хөрөнгө оруулалт хийж байгаа хамтарч ажилладаг хүмүүс маань бол манай бизнесийг манай компани нэрхээс илүү бас надаар яг төсөөч хараад байдаг. Тэгээ тэр хүмүүстэй ер нь бол энэ компани Эрдэнэ Антар гэдэг захирлын хойдолд нь ямар одоо зүв зүйтэй юм боддог сэргэлэн цовоо тий эрүүл сэтгэлгээтэй залуучууд ажилддаг вэ гэдгээр юу хэд нэг тийм бахархах тэднийг одоо баг рекламдах нэг тийм арга хэмжээ болсон байна. Тэгэхээр угийн одоо орчин үед 21-р зуунд бизнес бол ерөөсөөл ажилчдынх нь бодол санаа үүсгэсэн одоо тэр энергиэр авч явдаг бизнес болсон учраас тэр одоо энергийг гаргаж байгаа хүмүүс нь тухайн бизнесийн үр шимийг тодорхой хэмжээгээр одоо хүртээд явах нь бол зүү ясны хэрэг болов гэж харж байна. Тэгэхээр тэр бол одоо хамгийн зөв урамш шууд болох болов гэж бодчих. А ойлгомжтой ажиллаж ийж хөлсөө гожулж ийж тэ сандарч ийж одоо ингээд одоо зүрхэнд догтлж ийж цалиус авдаг байх хэвэл тэ тэрнээс шингээл уурцлаараа ч юм уу тэ. Тэгэл ингээд комплайнт бол юм болгоноос хар мухайг нь хараад тэрэн дээр ингээд өөр юм гисэн бодолтой байхын тулд нэг бодол хэлэх хэвэл тэ. Хүний үгийг сонсох биш нөгөө хариулах гэж ингээд үг хэлдэг ч юм уу. Тиймэрхүү бодолтой хүмүүс бас дийлэх нь байгаад байдаг л та. Тэр хүмүүс төр бол би бол илүү одоо манайх шиг бизнесүүд өөр бизнес хийж байгаа хүмүүс энэ одоо компанийнхаа оролцоо тэр үүсгэж байгаа энергиэрээ тэр хүмүүсээ сургаж одоо дараагийн ам болсоочин болгоход зөв чиглүүлээд авч явахгүй бол болохгүй байна л та. Ер нь бол демократигийн хамгийн одоо сайн бол муу тал нь тэр байхгүй. Бүх олон ургалт санаа гаргах нөхцөлийг үүсгэдэг. Гэтэл ингээд зөв зохицуулж ингэж чиглүүлж чаддаг. Тэгээ орчиход байдаг. Тэнгүү нөгөө залуучууд чинь ингээд тартаа. Одоо сая сүүний нөгөө юуны жишээ. Нөгөө 50 жигсаалын жишээ. Тэнд байгаа бүх хүмүүсийн лооцон тэр залуучуудын хилж байгаа бүх үнэн байгаа даа. Тэгээ бид тэрийг ингээд нэг шугамар, нэг голтрлоор хүнд нь үргэж чадахгүй. Тэгээ тэнд нэг хүн очиж микрофон авал шал өөр юм ярьж байгаа тий. Зэлийн мэдээллийн санг устгуулъя гэж хэлж байгаа шинэ. Тийм болоо явчих واخ. Тэгээ залуучууд бол ерөөсөө тийм бодоогүй яриаг байгаа واخ. Хариуцлагатай бай, тэг шилэгтэй бай гэх. Тэгэхээр тэрийг бас агүй сайн чиглүүлэх ёстой үүргэн энэ шинээр үүсэж байгаа стартапуу, технологийн бизнесүүд одоо энэ зах зээлээ бас толгойлж байгаа бизнесүүд байх болов уу гэж боддог л доо. Тийм ээ. За тэгвэл одоо сүүлийн асуулт яг хувийн шин чанартай асуулт. Би таны бас нэг ярьсан дээрээс агүй их ажилдаг гэж сонссон. Одоо таны ярьж байгаа шин таны биш одоо өөрөөний одоо ярьж байгаа. А өдөрт бараг 4 цаг үнддэг. Тохол үе бас байдаг байсан гэдэг чинь. Тэнгүүд энэ нь болохоор зөв яаж тэгдэм бэ гэдэг асуулт бол биш. Саяхан нэг Facebook дээр нөө өө ган зөрөө захирлын хуучин олон банкны юм дээрсэн захирал байсан. Тэр хүн бол залуучууд ингээд их ажиллах ёстой. Ингээд 20-30 насндаа бол жинхэнэ одоо ид бүтээдэг насндаа ингээд ачаалл ингээд авах ёстой гэдэг нэг тим философи гаргасан чинь нийгэм дахиад хоёр багтцсан. Нэг хэсэг нь бол оо зөв ажиллах ёстой гэдэг. А нөгөө хэсэг нь бол ингээд залуучуудыг их ажилуулад одоо нөгөө буруу талаас нь яриад шүү дээ тий. Тэгэхээр таны хувьд яг энэ яг аль талд нь зогсд юм бэ? Өөрийнхөө хувьд биш бусдыг ер нь их ажил гэж одоо боддог уу? Альсгүй л ингээд чөлөөтэй сайхан таавараа бай гэж боддог уу? Яг энэ тал дээр ямар философи байдаг? Би бол яг одоо философи гэдэг чинь би яг ямар бодолтой байдг вэ гэхээр би өөрийнхөө амьдралыг ажил болгоцсон багхгүй. Тэгэхээр одоо ингээд хүмүүс хуваад шүү дээ. Ажил амьдралаа зааг л гэдэг тий. Тий яг надад бол тийм бол байдг. Миний ажил маань миний амьдрал болсон. Миний амьдрал ажил болсон. Тэгээ би ажилласаа одоо кайф авч чадчих юм бол миний амьдрал кайфтай. Амьдралаасаа кайф авч чадах юм бол тэр энерги маань ажил дээр минь гардаг. Тэгэхээр тэрнийхээ одоо энерги ингээ хооронд нийлүүлсэн гэх юм уу те. А сайн нөгөө ажилдаг гэж ярьж байна. Ажиллах гэхээс илүү их нөгөө юм ухаж ойлгох гэж ингээл тал талын юм руу орч үзэл те. Илүү санаа зовдөг гэж хэлж болно. Ажиллаж байгаа гэж чи манай залуучууд ээж аах. Би илүү санаа зовдөг гэсэн.
төсөл маань яаж явуул, яах вэ, ингүүл яах вэ, тэгчүүл яах вэ гэж ингээ илүү янз янз юм үзэл ингээл хараал яваад байдаг. Тэрийгээ одоо яг их тийм одоо манайханд ажиллаж ийн гэж харагддаг байна. Унтахтаа бол тэгтээ бүтэн нартаа унтна. Би ер нь бол нь штэ. Айгу тэнийг сонсгочиж магадгүй. Тэгээд нөгөө талдаа би биологийн одоо физиологитой хүн байна. Одоо хүн гэдгээ бол ингээд хүлэмжшүрдэг. Тэгтээ би унтах гэдэг ойлголт, идэх гэдэг ойлголт бол одоо дургуух юм уу? Айгу төвхтэй санагддээ надад. Тэгээд ирээдүйд хэрвээ одоо ингээд бугуйн зүучдэг те тархинд шаардлагатай тэр одоо амин дэм ирч хүчтэй одоо тэр унтуулах аргачлалыг ингээд шахдаг гэдэг ч юм уу одоо баг ийм юм байх юм бол би хамгийн түрүү зүүж авч одоо хэрэглэнэ гэж бодд. Аа. Магадгүй нөгөө нөхцлөөсөө хамаардаг байх л та. Монголд ингээд өдөр хоолндоо гарах бас айгүй хэцүү. Төвхөртэй хоол явна те. Шороо тоос инэ тэрээ тэгэл нөгөө газар нь нэг өдөр гой хоолтой байжсан маргаачтай нөө хоолтой болол явчихдаг. Тэгээ тэрнийг ингээд тэрнээс ингээд кайф авахын тулд дур хаяж цаг 30-аас 2 цаг зарцуулдаг байхгүй. Тэр бол ингээд яг нэг их чөвчтэй үед аюу их нэг юу авт. Нөгөө анхаарал цаг хугацааг аваа явчихдаг байхгүй. Нэгт хоёрт нь унтах гэхлээр нөгөө өдөржингөө ингээд олон бизнесийн санаан дотор яваал ингээд янз янз юм судалж явжгаад хувийнхаа нөгөө сонирхол юм уумиг нөгөө хөөх тэр цаг хугацаа маань ингээд байхгүй болоод байдаг байхгүй. Тэрийг би тэр унтах үеэр аюу их тэгж хобби гэдэг ч юм уу те шин юм судлах ч юм уу тийм юмд аюу цаг зарцуулт энэ. Тэгээ зүгээр яг аргагүй тэгэл ядраал унтчих л байгаа юм л та нүдэн маань л тал. Тэгээ би ер нь бол маш бага унтаж өөрийгөө ингэж хачаалуулаад баг сүүлийн 10 жил ингэж явж байна. Тэгээд нэг актер тийм сөрөг биинд бол тийм юм гардаг уу 35 хүртэл бол гайгүй л байна. 35 хүртэл бол гайгүй л байна. Тэгээд одоо ингээ анзарч байгаа бол би нөгөө илүүдэлж юм байхгүй нөгөө бид зүгээр байхгүй учраас гайгүй байгаа юм боломж бодож байгаа. Нөгөө талаас миний толгой бас нэг тийж актер ядраад мартаад байгаад байгаа юм байдгүй. Тэгэхээр нөгөө би нөгөө талдаа ер нь хүний би тэр тусмаа тэр тарих болжтой амар супер юм байна. Юмиг ингээ шууд жоохон дадал болгочих юм бол ингээд нөгөө кодыг нь өөрчлөөд ингээд шигээгээд авчтай юм шиг санагддаг л та. Тийм ээ. Яг энэ ажиллах арга барилын тухай дээр надтай төстэй өөртөө ингэ төстэй хүнтэй уулзах юм шиг надад мэдрэгдсэн. Тэгээ happiness. Хамгийн гол нь happiness. Аа. Ад жаргалтай байх хэрэгтэй. Юмнаас ингээл балер юм цуглуулалаа ах юм бол эцэж ад жаргал үүсэхгүй. Аа. Гоё юм ин хардаг, гоё үнцгийг нь хардаг. Хамтарч ажиллаж байгаа шинэ залуучуудаасаа сонирхол тим юм ин хардаг. Гарч байгаа үр дүнгээс нь гоё юм ин хардаг ч юм уу, тэ. Тэгж явах юм бол миний амьдрал гэсэн хэлбэр ажилч гэсэн хэлбэр яВДг байхгүй. Тэгэхээр тэр ажгал гэдэг юм аа. А нөгөө талаас би нэг хэлэхгүй бол болохгүй юм санагдаа. Нөгөө төсөл ч юм уу, нэг бизнесийг ингээд нэг хоёр цэгийн хооронд нь холбуулад үр дүнгийг нь аягүй тийм ото сайн гарвал тэрийг ажгалтай гоё төгслөө гэдэг ч юм уу, тийм. Муу гарвал ота фейлдчлээ гэж боддог ч юм уу. Тэгж аягүй хүмүүс үр дүнгээр нь аягүй дүгнээд тийм. Миний хувьд бол гол үр дүн бол хэрвээ тэрийг сайн судлаа, сайн бодоод, сайн хамтрагч нартай зөв хийж л байгаа бол бүр дүн одоо сайн гарах нь зайлшгүй байхгүй. А тэр зам нь өөрөө зөв зам бах уу? Ад жаргалтай зам бах уу? Энэ нэг ойлгож мэдэрсэн, ухаарсан, өрнөл өрнөл одоо тэр төслийг одоо хийж явах тэр зам л нь те. Тэр одоо паттерн өөрөө зөв байх уу гэдэг би бол аяг ачаал бүгдл өгдөг. А бид нар төслийнх нь үр дүн нь хүссэн үр дүнтэй хүрээгүй ч гэсэн тэр төслийнхөө явцд бид нар магадгүй лайф партнер тий бүр ингээд юу ямар ч төслийг хамт хийхэд одоо хажууд чинь ингээд хань болж чадах тэр хүмүүсээ олж авч чадсан байх юм бол тэр төслийн эцсийн үр дүн муу гарсан ч байсан хамаагүй тэр дундаас амар сайн одоо value болоод авчиж чинь гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэрийг айгүй хүмүүс айгүй олж авах хэрэгтэй болов. Би одоо ингээд хөндлөнгийн янз бүрийн компани дээр ингээд төсөл багууд дээр очиод нэг оролцож жоход дотор айгүй их маргалдаад тэг ахлахын ч юм уу нөгөө залуучуудаа загинаад зөмөр ингэх ёстой гэд. Тэгээ яг сүүлийн дедлайн дээр ирж байгаа тэр хүмүүсийн нүдний цог тэр гаргаж байгаа энерги гэдэг нь байхгүй болсон. Унтсан байдаг. Нэг тийм хүчээр тэр ажлыг хийцэн тэ. Өөрөө гой санаа байсан ч гэсэн тэрийг илэрхийлж чадаагүй ахлахын тэрийг ингээд гаргацсан ч гэдэм үү. Тэгэхээр тэр бол ингээд нөгөө залуучуудаа өрнөлөө буруу хийсэн гэсэн үг. Одоо өрнөлтөд ач холбогдол өгөөгүй үрдүндээ ач холбогдлогцсон гэсэн үг. Ялтанда. Одоо резултанда ач холбогдлогцсон гэдэг. Тэгэхээр бол тэр бол надад жоохон амар харамсалтай санагдтыг. Тэгээ тэр дундаа
дахиж хизээж хоорондоо ажиллаж чадахгүй ингээд дайснууч гэсэн тийм шүү дээ. Төрчихсөн байдаг. Хэвээр харамсалтай тий. Байгууллагууд. Яг ялангуяа IT-ийн тийм баг төсөлтөө ер нь технологи сурт тийм айгүй чухал гэж одоо бодож байна. Тий. Тэр гарч манаас гараа тийш очицсан шүү дээ гэж ярьчихсан тий. Тэгээ яасан юм бэ? Бид тэр төсөл дээр фейлдсэн гэдэг ч юм уу тийж ярьна. Тэгээд нөгөө ганц төслийн санаа бол бид нэг санаа гаргаж байгаа бол 1000 санаа цаана гаргаж чадах байхгүй. А гэхдээ хамтарж байгаа найз нөхөд ч юм бол 1000 найз нөхөд биш шүү дээ. Цөөхөн шүү дээ. Тэгэхээр тэднийг бол аимсаа хайрлаж ойлгох хэрэгтэй болов уу гэж байна. Тэгэхээр одоо сонсогчдоо яг базад хэлэхэд бол баг дээрээ илүү ачааллуулах хэрэгтэй шүү гэдэг нэг юм үгсээ яриаг. Тий, хайрладаг байх хэрэгтэй, тий? Амжаргалаа хуваалцдаг байх хэрэгтэй, инээдэг байх хэрэгтэй. Хайрлан гэдэг чинь нөгөө ингээд нөгөө тоогдоод байх гэсэн үг шүү дээ, тий? Хамтарч гоё кино үзээд хамт уйлдаг, тэрийг нөгөө ойлгож ярилддаг ч юм уу, нэг гоё тийм хүнний мэдрэмжтэй байх хэрэгтэй гэдэг юм. Тэр хинээс илүү би бас нэг яриаг сонсчихсан. Одоо удирдлага нь хүмүүсээ загнаж явахтаа ч гэсэн цаана хайр нь ус ингээд мэдрэгдэг гэдэг байхгүй. Хайрлж байгаа нэг тиймэрхүү үг одоо техник ашиглаж одоо загнадаг гэдэг байхгүй. Тэгээ тийм бид. За окей. За түрүүний асуулт нь яг дуусахад одоо та сайн хэлсэн шүү. Work life balance гэдэг одоо мундаг хүмүүс бол зөндөө тэгэж ярьж байгаа шүү, тийм. Ажил амьдралын баланс гэдэг байх хэрэгтэй залуучууд үүн гэдэг. Таны хувьд одоо яг өөрийнхөө багийнхандаа тэгэж хэлдэг үү? Ажил амьдралаа баланслараа гэдэг үү? Эсвэл өөртөө мэдэрээ гэдэг үү? Би өөртөө тэр талаар нэг юу яаж байгаа юм бэ? Тэгж бүр яг чиглэл мэлэл бол өгч байгаа юм байна. Аа. Яг зүгээр нэг юм хэлдэг нь та хэд өөртөө хөгжих тэр цагаа эн цаг хугацаанаасаа гаргаал гэж хэлдэг. Тэгэхээр work life balance хийгэрэй л гэсэн үг юм байна. Тий. Уу яг миний хувьд бол нго work life гэдэг ойлголт нэг ойлголт. Нэг ойлголт. Уста биш. Тэгэхээр нөгөө тэр work life гэдэг нэг тэр ойлголтоо цаг үеийг нь томруулаач хэл гэдэг санаа гэсэн үг. Тийм байх, тийм байх. За за. Одоо манайх ингээд шөнө 10 11 гэхэд хоорондоо ингээд ажил мэлийн талаар санал манал ч юм уу харсан юм аа ингээд зургийг нь авч маваад явуул байж лээ гэхгүй. Тэгээ тэр нь өөрөлт нь ингээд амьдрал нь кайфтай тий. Тэгээ нэг гоё санаагаа мартгас өмнөөс биччихье гэдэг ч юм уу тэрийг авшаа биччихэд унтраачаад унтцсан байх ч яаны ч юм уу тийм байдаг л та тэр бол айгу зөв хэлбэр болов гэж бодоод тийм салгана гэдэг бол айгу утгагүй шүү дээ. Yes. За за окей. За бид хоёрын яриа 40 минут үргэлжлэн гэсэн боловч одоо 60 минут хүртэл явж байна. Гэхдээ яг өнөөдрийн дугаар дээр Эрдэнэ Отор захирлын entrepreneurship тал дээр нэлээд бас фокуслаж ярих гэсэн авч одоо бид хоёрын хугацаа бас дуусч байна. За тэгэхээр магадгүй би бас дараагийн магадгүй жилийн дараа тий 2 жилийн дараа ч гэдэг юм уу яг тухайн таны ярьсан зүйлс одоо амжилтанд хүрсний дараа хойлоо дахиад тухтай ярилцах боломж олдно байх гэж их найдаж байна. Okay. Тэгээд Эрдэнэ Отор захирал бас хаа нэгтээ медиа дээр ярилцлага өгч байгаагүй тэгэхээр одоо магадгүй анх удаач байж магадгүй гэж бодсоо. Яг тэр нөө зочны судлагын тулд орсон одоо судалгаа бол тун цөөхөн байсан тэгэхээр байна. Тэр үднээс одоо урилга хүлээж авч ийм тэгээд яриа өгч байгаа юм байна. Ичээд үү. Их баярлж байна тийм. Ичээд энд энд юм ярилаар ичээд үү. Ямар ч юм танд бол цаг гаргаж аваад их баярлалаа тэгээд. Тэгээд сүүлийн хормыг танд бол өө нэрээ бас юу яадаг. Дараагийн дугаарт орох хүнийг бас санал болгох гэхгүй юу? Таны хувьд бас санал болгох хүн байна уу? Тийм үү. За. Яг ямар чиглэлээр ямар салбарын хүн байв зүгтэй гэж бодлоо. Technology entrepreneurship технологиг ашиглаад энтерпренер хийж байгаа юу? Тийм. За ястой яг бүр яг ингэж тэр хүн гэж хэлж мэдэхгүй байна. Аа. ICT группийн аг болон хүмүүс гойго төслүүд хийгээд яваад байдаг. Тийм. Магадгүй тэндээс юм. Тийм. Би яг зөвхөн нөгөө санхүүгийн салбарыг юутай хойлвол аг үнцний үүсэх үүсэх нь боловсрол эрүүл мэндийн талаар хойлвол яг үнцний үүсэх юм санагдаж байна. Тэгэхээр магадгүй боловсролын салбар дээр юм уу эрүүл мэндийн салбар дээр технологи ашиглаж шийдэл гаргаж байгаа хүмүүсийн яриа энэ санхүүгийн хүртээмж тэр боловсролын хүртээмж эрүүл мэндийн хүртээмж аюулгүй зохицохлоо гэж бодож байна. А эсвэл бүр нөгөө юу яаж байгаа суппорт хийж байгаа аутсорс хийж байгаа технологи хүмүүс. Аха. Яг нөгөө одоо над шиг яг бизнес хэмжил бизнес хийж байгаа хүмүүсээс ямар нөгөө хүсэл төрд энэ тэрийг нь яаж нөгөө ажил болгох гэдэг ч юм тийм асуулт. Тийм ээ. Гой хоорондоо холбогдох болоо гэж бодож байна. Яг тэр гэж хүн бол. Аха. Айгу олон супер хүмүүс байгаа болов уу гэж боддог. Тийм ээ. Тэр болгонтэй л одоо ухаж ярилцъя гэдэг хэвчээ. За, танд төрүүний агуулгаас бас залуучуудтай хандаж хэлэх гэсэн яриаг үзүүс байна. Аа. Би бол нэг энтерпренер гэдгийг бол амар тийм олон ургалт санаа, олон нөхцөлийг маш тийм смартар шийдэхийг хилдэг гэж ойлгодог. Аа, тэрэнд бол ингээд нэг салбар бол хамаагүй юм санагдаж байна. Эрүүл мэнд байна уу, босрал байна уу, зүгээр худалдааны салбар, үйлчлэл энтерпренершип шүү дээ, тийм. Тийм, юу ч байна уу, хамаагүй энтерпренершип л болъё гэж байгаа бол нэг тийм юм хязгаарлагдмал ойлголтод өөрийгөө барихгүйгээр
өөрт гой санаагаа яаж технологи ашиглаад нийгэмд хүргэж болох вэ гэдэг оо шийдлийг бол амар тийм зоригтойгоор хийгээсэй гэж боддог л тоо. Надад бол ингээд одоо компанид ажилладаг залуучууд дотор энэ залуу яг энийг ингээд технологи болгоо хийчээсэй гэж боддог айгүй хүмүүс үүтэй. Тэгээ тэр хід маа нөгөө жоохон айд юм шиг нөгөө яг л компанид ингээд цалингаа авал яваад байдаг. Тэгээд нөгөө чи нөгөө санаа чи юулж ингээд бол арай болоог байна гэдэг юм тоо. Арай болоог байна гэж бодож байгаа бол хизээч тэр хуцаанд орж болох уу гэж орж ирч гарахгүй л та. Тэгэхээр өөрөө тэр хаалгаал онгох хэрэгтэй. Тэгэхээр жоохон зоригтой байх хэрэгтэй болов уу гэж бодож байна. Тэгээ нөгөө талдаа яг нөгөө уламжилт үгүй байдаг л та нөгөө фейлтгээсээ битээ гэдэг тийм. Аа нэг имийг амар сайн ухаж фейлтгээс илүү айгүй олон санаа гаргаад зэрэг юм мултитаскинг хийвэл тэр дундаас айгүй гоё энтерпренер гарч энтерпренершип гарч ирэх болов уу гэж бодож байна. Тэгэхээр залуучуудыг бол айгүй гоё гоё санаануудыг тийм зоригтой гаргаж ирээд тэгээд хин нэгнээс тэр санаагаа хамгаалахгүйгээр өчлөг гэж бодож байна. Түл дандад ийм санаа. Солины нэгтгэчихв. Эсвэл гурд санааг нэгтгэхүү гэдэг ийм гоё co-entrepreneurship хийж болно шүү дээ. Тийм юм дээр айгүй нэгтгэдэг байгаасаа л гэж хэлмээр байна. Тийм ээ да. За за за. За энэ үртэл сонссон үзэгчд бас сонсогчд баярлаа. Ингээд Улаанбаатар хотод одоо би залуу хүний подкаст гэдээ хоёр үгээр тайлбарлал ёол. Тэгээд томьёолч байгаа. Яг янз бүрийн юм хийж болно. Гол нь нөгөө entrepreneurship гэдэг чинь нөгөө а гаднаас нэг 10 төгрөгөөр юм арч ирээд 20 төгрөгөөр зардаг тухай асуудал тэр бизнесийг үл ярихгүй байхгүй ямар нэг асуудал гаргаж ирээд тэрийг нэг шийдэж байгаа. Тэгхийн тулд технологич өөрөө тэр зүгээр технологи хамгийн best tool болчиход байгаа байхгүй яг технологи арахгүй биш бас болно гэдэг. Why not гэдэг. Тэгвэл илүү давуу тал үүсчин. Тэгээд тэр одоо үнцэг л гаргаж ирэх дэлхийн тулд маш олон хүмүүст одоо ярилцж байгаа юм байна да. Тэгээд залуу хүний подкастыг энэ хүртэл сонссон та бүхэндээ баярлалаа. Би ганцхан үг хэлж байна. Хүмүүс өште хаслыг entrepreneurship гэж ойлгоод байдаг шүү. Хасл бол ерөөсөө хасл байхгүй зөвхөн богино хугацааны хийж байгаа юм. Тэгэхээр хасл дээр байгаа мэдрэмжийг entrepreneur юм уу стартап хийж байгаа гэдэгт хизэж ойлж болохгүй юм санагдат. Entrepreneurship стартапын бизнес бол амар урт хугацааны тогтвортой олон хүний оролцоотой юм. Нэг хүний хасл хийдэг асуудал биш. Тэгэхээр тэр хасл хийж байгааг entrepreneurship гэж стартап гэж нэрлэх юм шууд сайд хажууд тийш болгосон зүйтэй бол. Гэхдээ entrepreneurship дотор хасл байх боломжтой юу? Хэрвээ ганцаараа хасл хийж байгаа боломжгүй. Аха. Entrepreneurship ганцаараа явна гэдэг нь тийм ч ихтэй. Ганцаараа. Одоо чинь зөв бид тэгвэл яг нэг юм чи манай чинь дөрөв хийдэгхгүй. За бид чинь одоо нэг стартап нэг юм шийдэх гэж явж байгаа. Тэгэхээр амдирхын тулд хажуугаар нэгэд тэрнтэй бүр ямар ч хамааралгүй ажил хийж байгаа. Тэрийг бид хасл гэж нэрлэж байгаа байхгүй юу? Нэгдүгээр нэршлийн үү зүү бид хэдий одоо хасл гэж том юмсан маа. Зүв болов гэж бодож байна. Хамбал би бол бас өөрийгөө хамбал хаслаар л гэж боддог л та. Нөгөө санаанд нөгөө санаагаар амар хасл хийдэг. Ингээл а тэгтээ хасл бол ерөөсөө ганц үнийн л асуудал. Тийм л юм байна тийм. А багаар олоо болох юм бол тэр хасл биш басна биш. Тэр бол айдиа, тэр санаа, тэр бас стартап. А зөвхөн амьдрах гад өөрийгөө одоо өөртөө давтал үүсгэх гээд хасл хийж байгаа бол тэр бол зөвхөн нэг үнийн л хасл. А тийм ээ. Тэгэхээр тэр бол тэр хоёр бол огт өөр одоо нэг бөмбөрцгийн хоёр талд байна. Тэгээ би бол нөгөө нийлүүлж болоо ойлгож чадахгүй байна. Тийм ээ, тийм ээ. За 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 тэгвэл дуусгах уу та. За тэгээ. За тэгээ. За залуу хүний подкаст гин үртэл сонссон үзсэн сонсогдо баярлаа. Дараагийн